За, юу вэ гэж? За, юу вэ? Яа, анд бүр өстө кино манай тоглоод бүр од болчих тий. Аа, харин тийм ээ, айгүй их олон хүн үзээд байгаа юм шиг байна шүү дээ. MMTV-т үд шиг. 16 гар төгрөг бүр сүхийг чинь бүр баяжих нь бараг томорхон тодорхой болсон гэ бүр чамааг бүр аймар хөөргöd байна өгшөө. Тэгж гин үү? Кино манай тоглосон шал өөр болж байна. Хүмүүс яаж таньж байна те? А, нэг өөрчлөгдсөн юм байхгүй л шүү дээ өгшөө. Онхоо шовшоор л тэр хоёр чинь. Яа, тэр зүү хоёр гөлөг бүр сард хэдийг олдог юм байна өгшөө тэр хоёр. А, тэр чинь улсын нууц шүү дээ өгшөө. А, ерөнхийдөө өгшөө MMTV-т үд шиг нэлээд хүн үзэж байгаа юм шиг байна лээ. Ерөнхийдөө бол надад бол мэдрэгдээд байгаа. Хөш хөшөө. Мань зайдаа дүрэг мөр гарвал хэлээрэй өгшөө. Мань бас кино мино тоглоод үзчихмээр л шүү дээ өгшөө. Тэр чинь бас нэг өөр зэрэглэлийн байгаа шүү дээ өгшөө. Чи бүр өөр болчих өгшөө. Өгшин нарийн нэг өөрийнхөө тоглосон, оролцсон тоглосон кино гэж бодоод нэг идэвхжүүлэх маягтай нэг reel хийдэг юм уу гэж бодоод. А за. Тэгээд арай өгшөө чамайг харин дуудсан шалтгаан нь өгшөө зураглаж хэлэх өгшөө. За за өгшөө. Тэгэл та өгшөө. Мань нэг ийм reel хийх гэдэг өгшөө. Чи хар даа өгшөө. Энэ энийг хийж байгаа юм өгшөө. Ийм харин нэг ийм reel хийх гэдэг өгшөө. Тэгээ харин өгшин нарийн нэг түрийтэй гутал өмссөн ийм шалтгаантай өгшөө. За явсаа өгшөө. За яваарай. За явах уу? За. Э. За яасан болсон өгшөө. Гүү хийж наад хөдлөөс чи бүр аймар уур савсаад штэ өгшөө. Аа. Фүү. Үгүй чи гадаа үйт соргиод штэ өгшөө наад чинь. Хай. Эсхийг гудалж байгаа шивэртүүлэх гээд байгаа маа. Одоо урлаг соёлын од болж байгаа юм байна. Хөл бүлдэнд анхаараа өгшөө. Үгүй чи хөлийг хасч авал өгшөө. Үгүй нээрээ тоглоом биш болчих чи наад чинь үе. Яаж яхад юу эсхийг эсхийг гутлан өмссөн. Одоо наадах хурдан өмсөө өгшөө. Үгүй чи одоо яаж ярьцаад байгаа юм бэ? Аалз минь өө. Яасан бэ өгшөө? Үгүй чи би шивэртэйг мэдэж штэ. Чи яагаад тэгээ олон түмний дунд тэгээ хэлээд байгаа юм бэ өгшөө? Хүн болгон мэднэ ш нөгөө MMTV-ийн үдэшт орсон Сүхээ чинь аймар шивэртэмэр гэдэг хүмүүс сонслоо штэ өгшөө. Үгүй яагаад байгаа мань чам найзын хувьд хэлж штэ. Би чамд хэлэхгүй өөр хэн чамд хэлэх юм бэ өгшөө? Мань одоо олонний танил, олонний анхааралд байгаа хүн болгон намайг харж байна. Тэгэд яагаад чи шивэртэй гээд орилоод байгаа юм бэ өгшөө? Хүү чи хэн бэ өгшөө? Одоо би өмнөх Сүхээ чинь биш штэ өгшөө. Одоо шал өөр хүн болсон штэ. Олонний танил од. Өгшөө Сүхээ Сүхээгээр л бай. Уугнаа уугнаагаараа л байна өгшөө. Хэн байсныг хэзээ ч битгий март өгшөө. Хөш чи хөөе. Найз юм бол шивэртэй минь хайрлаа заа юу. Үгүй чи MMTV-ийн үдэш гэдэг IPTV-ийн контент тоглосноо юу гэж бодоод байгаа юм бэ өгшөө? За чи битгий надтай андуураад байгаараа аалз минь хөөе. Үгүй чи бүр гол дүр биш зүгээр нэг хэсэгт нь гараад өнгөрсөн шүү дээ өгшөө. А чи яар яасан? Чи яагаад байгаа юм бэ өгшөө? Чи яагаад байгаа юм бэ өгшөө? Тайлцсан юм өгшөө? Мань урлагийн хүн болсон. Маа ард түмний царайг цогцох өгшөө. Үгүй яана би бол чамайг нэг л цогно шүү дээ өгшөө. Тааж би чамайг өрөвдөөл байна л даа өгшөө. Одоо олонний танил болсон. Тэгээ чи яах юм? А? Чи яах гээд байгаа юм бэ өгшөө? Чи яах гээд байгаа юм бэ өгшөө? Харин чи яасан? Өгшөө чи яагаад байгаа юм бэ өгшөө? Аа өгшөө. Ам амаа ашиглахгүй шүү өгшөө. Чи юм уу нэг аманд явж штэ өгшөө. Гүлэгч бүр ам амаа ашигласан шааж байна. Чи надтай ингэж харьцах болоогүй шүү мэдүү. Хэн байснаа хэзээ ч битгий мартаарай заа юу. Би чамайг 16-ад бүр байхгүй болгоно өгшөө. Зүгээр байгаараа. Би угаасаа олонний танил MFTV-тэй үдэш контентэнд орсон. Би наа IPTV-ийн контент чинь бүр үзэж мүзээ түрээсэлсэн шүү заа юу өгшөө. Би чамайг тэгж дэмжиж явах чи надтай яаж харьцаж байгаа өгшөө? Зүгээр байгаарай. Чам амтаа би харьц доошоо орохгүй одоо өгшөө. Яг үнэндээ чамайг зовход тэр овгүй шовшоор чи чиний хажууд байхгүй шүү мэдүү заа юу. Харъя өгшөө. 16-гийн уугнаа би л чиний хажууд байна мэдүү. Шивэртэй мэвэртэй гэж байгаа шиг би энийг мэдж байгаа шүү мэдүү. MFTV-ийн үзэж баярын контентыг маань үзээгүй хүн байх юм бол яг одоо бүх IPTV болон OVT-гээр хүлээн авч үзээрэй..